1992 оны шинэ үндсэн хуулиас хойш томоохон одоо хуулийн төслүүдийг бас шинчилж одоо нэмэлт өөрчлөлт оруулах асуудлууд хилцэж байгаа. 1999 оноос 2000 оны заагт бол одоос дордуулсан 7 хуулийн нэртэйгээр бол одоос өөрчлөгдөж байсан зүйлүүд бас байгаа маа. Өөрөөр хэлбэл одоо засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний албыг давхар хаш болохгүй гэдэг асуудлыг бас тухайн үед хилэлцэж байсан. Харин одоо бол давхар дийлэнэ асуудлыг цаашид одоо яг талаар бас хилэлцэж байгаа маа. Харин үүнээс гадна шинэ үндсэн хууланд одоо бас нэмэлт өөрчлөлт оруулах одоо систем бас одоо цаашид хэрэгтэй байгааг зарим экспертүүд онцолж байгаа маа. 1992 оны үед 430 хүн 2 жил үндсэн хуулийн төслийг ард түмнээсээ асууж тэдний хүсэл эрмэлзэл зохицуулж зах зээлийн эдийн засагт орохын тулд баталсан. Өөрөөр хэлбэл бүрэн утгаар нь солих хэмжээний муу хууль биш гэдгийг хэлж байгаа маа. Харин энэхүү шинэ үндсэн хуульд ашиг сонирхлын зорилгоор өөрчлөлт оруулсан байгаа. Энэ нь дордуулсан 7 заалт юм аа. Гэхдээ тэр 7 өөрчлөлт оруулсан гэдэг нь ер нь дордуулсан 7 өөрчлөлт гэж яригадаг байдаг байхгүй байдаг юм л да. Их хурлын гишүүн бол өөр албан тушаалыг давхар хасч болохгүй засгийн газрын гишүүний гэсэн ингэ заацсан байсан байхгүй. А тэрийг бол одоо сүүлд ер нь бол ингээл хараад байхад ер нь улс төрийн янз бүрийн бүлэглэлүүд, бизнесийн бүлэглэлүүд тийм ээ. Өөрөстэй одоо энэ төрд орж тэр илүү ирэх мэдл олж авах. Одоо манайх чинь их хэцүү байдалд орчод шүү. Тэгэхээр энэ давхар дээлээ тайлахгүй бол болохгүй байна гэдэг. А энэс бүр тухайн үедээ тэр одоо хоног хилцэж байхад чинь бас яригдчихлээс асуулаа. Ярсаар агаад ингээд одоо ингэж батлсан юмыг тэр ер нь эрх ашигын үүднээс ер нь одоо бизнесийн эрх ашиг, улс төрийн бүлэглэлийн эрх ашигын үүднээс ингэж өөрчлөлт оруулсан гэж хэлж болно л доо ер нь. Нөгөө талаар үндсэн хуулийг бүхлээр нь өөрчлөх боломжгүй. Энэ нь хууль анханасаа сайн боловсруулагдсантай холбоотой юм а. Харин нэмэлтээр оруулах салбар заалтуудыг өөрчлөх асуудал байгаа. Нэмэлт өөрчлөлт оруулах ёстой нэг зүйл бол хот гэдэг зүйл бүхэлдээ байхгүй болсон. Ингэснээр аймаг дотор аймаг бий болох гажуудлыг бий болгож. Тухайлбал Эрдэнэт хотыг Орхон аймаг, Дархан хотыг Дархан уул аймаг зэргээр өөрчилж хот гэх статусыг нь хааж байгаа юм а. Үүнийг дахин өөрчлөх шаардлагатай гэж үзэж байгаа юм а. Тэгэхээр нийгэм бол одоо дэлхийн нийтийн хөгжлийн цаг хандлагаа дагаад бол маш хурдтай хөгжиж байна тийм ээ. Интернет, гар утас, өөр юу байдгийг ингээд шинжилх ухаан гэсэн. Тийм учраас тэрийг дагуулад үндсэн хуульд бас харж үзэх юм бол байгаа. Жишээлх юм бол ямар ч ус ихний ээлжинд энэ улсын хурлын засгийн газрын гишүүн байдгийг бол нэгдүгээр бойлуулах хэрэгтэй гэж. Хоёрдугаарт энэ миний бас нэг хэлдэг боддог бодол бол тэр Загсаргааны нэгжийн хувьд, засаг захиргааны нэгжийн хувьд Улаанбаатар хотыг жишээлэх юм бол ер нь хотыг биш үү те засаг захиргааны нэгж болох хэрэгтэй байхгүй. Тэр үед бол Эрдэнэт хот, Дархан хот, Багнуур хот энэ төргээд хотууд байсан юм. Үндсэн хувьд баталгаасан юм. Тэгтэл засаргааны нэгжийн хувьд хотыг өнөө аймаг нийслэл сум дүүрэг гэдээ ингээд явцгалаар хот орхигч. Үүнээс гадна шинчлэлийн засгийн газрыг татан буулгацснаас шийдлийн засгийн газрыг байгуулахад баггүй хугацаа зарцуулсан. Харин үндсэн хуульд энэ талаар нэмэлт өөрчлөлт оруулах ёстой асуудал байгаа нь тухайлбал ерөнхий сайд нь их хурлд ажиллах гишүүнээ өөрөө сонгодог байх хэрэгтэй. Ингэснээр хариуцлагыг буух эзэнтэй болгож байгаа юм а. Түүнчлэн ерөнхий сайд өөрөө засаглаа бүрдүүлбэл гишүүн нэг бүрийг сонгоход цаг алдалгүй шууд улс орны ажилд анхаарах боломж нээгдэж байгаа юм а.